Ачих буулгах тээвэр экспедицийн механик анги нь улс оронд үйлдвэрчих үйл явц өрнөж явах үед Улаанбаатар төмөр замын даргын 1962 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн 446 тоо тушаалаар ачих буулгах контор нэртэйгээр байгууллагын гал голомтыг батрааж байсан 64 жилийн түүхийн хуудсыг бүтээсэн хамт олон билээ. Монгол зөвлөлтийн хамтарсан Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн ерөнхий орооны 1975 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн 164 дугаар протокол Улаанбаатар төмөр замын даргын А44 тоо тушаалаар ачих буулгах тээвэр экспедицийн механикцсан анги болгон өргөтгөн үйл ажиллагаа явуулж байна. Улаанбаатар хотын галын газрын даргын 1996 оны 11 дугаар сарын 14-ний өдрийн 1-93 тоо тушаалаар гайлын хяналтын талбайгаар зарлагдав. 2026 оны 1-р сарын 9-ний өдөр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн менежментийн тогтолцоог MNS ISO 45 тэг 1 2018 стандарт, чанарын менежментийн тогтолцоог MNS ISO 9001 2016 стандартуудыг ханган нэвтрүүлсэн байгууллага юм а. 2026 оны 5 дугаар сарын 6-ны өдөр нэг цэгийн үйлчилгээний байрыг өөрсдийн ажилчдын хүчээр засварлаж, харилцагч үйлчлүүлэгч нарын ажиллах 5 дугуйтай орчинг бүрдүүлэн ажиллаж байна. Бид бүх төрлийн тээврийн хэрэгсэл, битүү, хагас, давцанд, хойпор вагонууд, их даацын чингэлгүүд, гайлын итгэмжлэгдсэн автомашины тээвэр, автомашинаар тээвэрлэгдэн ирсэн импортын болон экспортын орон нутгийн харилцааны ачааг хүлээн авах, тээвэрт хүлээлт өгөх ажиллагааг төмөр замын хүч хэрэгслээр ачих буулгах үйлчилгээг үзүүлж байна. Манай байгууллага төвийн болон баруун зүүн бүсэд Толгойд, Амгалан, орон нутгийн ачааны хэсгүүдээр нийт 14 салбар замаар 210 вагон хүлээн авах хүчин чадалтай. Төвийн хэсэгт болон Толгой цехэд ачаа вагоны тээврийн төлбөр тооцоо хийх тооцооны хэсэг ажилладаг. Ангийн хэмжээний бүх кран машин механизмд засвар үйлчилгээ хийх машин механизмын засвар цех ажилладаг. Техникийн хүчин чадлын хувьд 50 тонн, 32 тонн, 30 тонн, 12.5 тонны даацтай 7 ширхэг вандан крантай, 3 ба 5 тонны даацтай 9 ширхэг сэрэт автоочигчтай. Барилга байгууламжийн хувьд 768 м квадрат улаан агуулах, 7728 м квадрат хүйтэн агуулах, 5440 м квадрат сарвч, 22232 м квадрат задгай талбайтаагаар дамжуулан үйл ажиллагаагаа явуулж байна. Манай байгууллага нь Улаанбаатар хотод байгаа хамгийн олон вагон чингэлэг ачиж буулгах хүчин чадалтай гайлын хяналтын бүс юм. Ачих буулгах тээвэр экспедицийн механикцсан ангийн хамт олон та бүхний тээврийн эрэлт хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан үйлчилгээг үзүүлэхээр шамдан ажиллаж байна. Танд хамгийн найдвартай, хурдан шуурхай, хямд чанартай доглог орчинг санал болгож байна. Ачих буулгах тээвэр экспедицийн механикцсан ангийнхан. Улаанбаатар хотын хамгийн том терминал.